жохлыг шударгаараа шуурхаарайтай. Оргилцаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ хэлж байна. Орой мэнд үзэгчдээ оргилцаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ хэлж байна. Мэдээллийн хөтөлбөрт анхаарлаа хандуулна. Сэрүүний улирал эхлэлтэндээ холбоотойгоор ханиад том уу салхин цэцэг өвчин тусах тохиолдол их байна. Тиймээс аймгийн эрүүл мэндийн газраас эдгээр өвчнөөс урьдчилан сэргийлэхийг анхааруулж байна. Замун бүсийн онцлогоо эмчилгээний төвд том уугийн сайн дурын вакциныг хийж байгаа бөгөөд за үнийн хувьд 100,000 төгрөг байна гэсэн мэдээллийг хүргэж байна. Томоо тус өвчин ихсэх хандлагатай байна. Улсын хэмжээний амбулаторын үйлчилгээ 1.4%-ийг энэ төрлийн өвчлөл эзлэж байгаа бол манай аймагт 41-р 7-р мэдээллээр 1.6%-ийг эзэлж байна. Тиймээс намрын дархлаажуулалтын 10 хоногийн хүрээнд зорилтод бүлгийн иргэд буюу 65-аас дээш насны архаг хүч өвчтөний иргэд жирэмсэн эмэгтэйчүүдийг томоо тус өвчний вакцины жуулданд хамруулж суулсан. Зөвхөн 1900 орчим иргэд хамрагдсан байна. Өнөөдрөөс эхлэн сайн дурын дархлаажуулалт томоогийн вакциныг 6 сараас дээш насныханд хийж эхлэх байна. Бүсийн онцлогоо эмчилгээний төвд вакциныг хийж байгаа бөгөөд 100,000 төгрөгийн өртөгтэй. Томоогийн вакцины хийлгэснээс хойш 21 хоногийн дараа дархлаа тогтох бөгөөд вакцины халдвараас хамгаалах хугацаа нь 1 жил байдаг юм. Мөн одоо бүсийн онцлогоо эмчилгээний төвийн дархлаажуулалтын кабинетаар сайн дурын вакцины өнөөдрөөс хийгдэж эхэлж байна. Энэ болохоор зэрэг 6 сараас дээш сартай бүх насныхан хүмүүс хамрагдах боломжтой. Тэгээд төлбөрийн хувьд болохоор зэрэг 100,000 төгрөгийн үнэтэйгээр. Мөн сүүлийн үед сургууль цэцэрлэгийн хүүхдүүдэд салхин цэцэг тусах тохиолдол их байна. Тодорхойлбол салхин цэцгийн 40 орчим тохиолдол бүртгэгдчээ. Тиймээс дараах зөвлөмжийг холбогдох байгууллагаас хүргүүлж байна. Яа салхин цэцгийн халдвар амчин хүн ихсэх хандлагатай байна. Тиймээс ард иргэд амны хаалт хэрэглэх, гарын ариун цэвэр сахих, олон нийтийн газраар зорчихгүй байх, халдвар төвчин шинж тэм амьсгалын замын халдвар төвчний шинж тэмдэг илэрхийм бол үрхээр эрүүл мэндийн төвдөө хандах шаардлагатай байна. Тиймээс сэрүүний үйлрэл ихэлсэн энэ үед иргэд бага насны хүүхдээ ханиад том уу салхин цэцэг тусах өвчнөөс урьдчилан сэргийлж дархлааг нь дэмжих хэрэгтэйг сануллаа. Дараагийн мэдээлэл хүргэе. Байгаль газар зүйн байршлаараа иргэдийн хэрэглээний төлөө төлөш бэлтгэх нөөц боломж Орхон аймагт байдаггүй. За тиймээс Орхон Булган аймгийн хамтын ажиллагааны хүрээнд Орхон аймгийн иргэдийн төлөөний нөөцийг хангах зорилгоор бугад төлөөний захыг ашиглалтанд оруллаа. За тус төлөөний зах нь бугад сумын нутаг дэвсгэрт буюу за морь барайны газарт байрлаж байна. Манай аймгийн тухайд иргэдийн хэрэглээний түлшний мод бэлтгэх газар нутаг байгаль орчин дутмаг байдаг. Тиймээс хөрш зэргэлдэх аймаг сумтай хамтран ажиллах гэрээний дагуу түлшний мод бэлтгэх зөвшөөрөл бүхий гойжин мөн сумуудын нөхөрлөл аж ахуй нэгжүүдээр дамжуулан иргэдийн хэрэглээний түлээний захыг нээж үйл ажиллагааг тогтмолжуулахар болсон. За тэгвэл өнөөдөр Булган аймгийн Бугад сумын түлээний захыг морь барайны зам дагуу нээсэн юм а. Байнгын 100 м куб болон түүнээс дээш бэлэн мод байлгах за мөн тус цахаар дамжуулан жижиглэнгийн нүүрс худалдаалагдан гэдгийг алдны хүмүүс хэлж байна. За түлээний модны хувьд хамтын ажиллагааны тохиролцлын дагуу 1 м куб модыг 45,000-аас 50,000 төгрөг байхаар тохиролцсон. За Орхон аймаг сумын төр захиргааны байгууллагуудын зүгээс Хангал, Ингэт, Тишиг, Баруун Бүрэн, Улаан Толгой зэрэг сумдуудаас ард иргэдийг аль болох хямд өнөртөгтэй түлээний модоор хангахаар за захуудыг ашиглалтанд эхнээс нь оруулад байна. Энэ алын төлөвийн асуудал манай үйлчлийн бэлтгэл ялангуяа иргэдийн асуудал бол маш том асуудал л та. За би өнгөрсөн улсын байр өнгөрөнгөт энэ асуудал гэж чиглэсэн. Манай байгаль орчны яам, манай Булган аймгийн удирдлагууд бол Орхон аймагт 15,400 метр куб галын төлөөг бол нийлүүлээ шийдэе гэдэг нэрэгтэй уралдаараа шийдсэн. Энэний дагуу бугтын төлөөний зах бол одоо өнөөдөр яг байгуулагдаад тусч ин маргаашнаас төлөөгээ татна гэсэн. За буян тангаа зах дээр бол одоогоор бол 500 метр куб төлөөний одоо нөөцтэй байна. За хангал сум, сэлэнг сум маань бол төлөөний захаа байгуулаагүй. Тэгэхдээ одоо байгуулах газрын асуудал бол манай аймаг өдрөн шийдэж өгнө гэдэг байдлаар ингэ явж байгаа. Өнөөдөр манай зах дөнгөж өнөөдөр нээгдээд гоожингийн бишлтийг бол яг байгаль хамгаалагч улсын байшигч мөн энэ зах руугаа бичиж ихэлсэн. Одоогийн байдлаар бас 10-р портер мод нийтээ 40 куб мод одоо ингээд сулрж байна. Өнөөдрийн одоо араас нь л үргэлжлээ дахиад 100-аад куб мод одоо нөөцөнд орж ирнэ. За бидний хамтын ажиллагааны хүрээнд энд Орхон аймгийн маань бас нүүрс жижиглэнгээр мод зардаг иргэд маань захын маань одоо нөхрөлийн гишүүдтэй хамтран ажиллаж одоо энд борлуулах боломж нь үүдэж байгаамаа. Хямдхан одоо
төлөх дээрээс нь одоо гар дамжлага бид нар чэнжинг гэж ярьдаг энэ дамжлагыг бид нар үүс одоо алга хийх дээрээс нь хямдхан төлөөг одоо байнгын одоо хангах юм зорилттой. За Баян өндөр сум, Бугт сумын хоёр сумын одоо хамтын ажиллагааны хүрээнд бид нар бол одоо бас энэ одоо газрын асуудлыг шийдэж дээрээс нь одоо энд модны захыг өнөөдөр нээж байгаа. За энэ зах маань ус гэр ороолынхаа захад даваад шанд гэдэг энэ одоо манай төвлөрсөн энэ багууд гэр оролт одоо багтаа ойрхон байгаадаа бас их одоо онцлог нь байгаа. За Булган аймгийн Бугт сумын байгаль орчны газраас лимит тогтоосны дагуу тухайн сумын 20 нөхөрлөл аж ахуй нэгж баригадаар дамжуулан модны захын байнгын ажиллагааг хангах юм а. Мөн зөрчлийн тухай хуулиар гарал үүслийн бичиггүй өөр аймагт төлөө мод бэлтгэсэн тохиолдлыг гинт хэрэг гэж үзэн шийдвэрлэх болсныг дуулглаа. За тодорхойлбол иргэд нөхөрлөлөөр бэлтгэгдэн ирсэн төлөөний мод тухайн сумын захаар худалдаалагдахгүй шууд айлын гэрт буулгах үн нэмж зарах тохиолдол гарсаар байгааг за мэдгдсэн юм а. Тэгвэл Бугт сумын төлөөний зах энэ асуудалд анхаарлаа хандуулжээ. А эндээс цаашаа бол иргэд тэр захаас дамжих бичгээр өнөөдөр иргэнд айлд модоо өргөнө. Тийм учраас бол нөгөө захуудыг бодох юм бол яг хяналт орцоод дамжиж хүн мөнгөтэй хүнд хөргөж их бололцоо нь хуучны их асуудал боловч өнөөдөр яалтж байхгүй бид орон нутгийнхаа модны иргэдээ бас нэг хуульж өртсөн тэнд нэг 5 төгрөгнөөс өгөх гэж явж байгаа. Одоо энэ манай нэг захын энүүхэн дор байгаа шанд капитал эцсийн засмал дээр л гоожинт мод бол явахгүй гэж захаас заавал дамжсан бичигтэй. Тэгэхээр манай иргэд бас өөртөө сайн ойлгох байх гэж бодож байгаа. Тэгээд тэрнээс давуу нуулахад энэ шишл айд айлгүй л өрсөлттэй юм чинь буян тангаанч модоо хидээр зарах тэр авч хаанаас модоо авч нийлүүлэх нь бидэнд бол нэг хамаахгүй. Гэтэл бид энд нэг өөрөөр бол хоёр талын харилцааны дагуу аймагаас аймгийн засаг даргын морийн бодлол орсны албагдуулаад бол ажил болгоол энийг Бугт сумынхаа нийт нөхөрлийн иргэд нийт Бугтынхаа иргэдийг л тохиолж ирцэн үйл ажиллагаанд оруулахгүй тулд энэ үйл ажиллагааг нээгээд иргэдийнхээ модыг хадгалах гэрэл догтой камер жуулах ер нь яванда сайжирсан хүний модыг хадгалах борлуу хямд эрдэнтед иргэдэд борлуулах ийм үйл ажиллагаанд л айлтулж явж байгаа. За төлөвийн захад мод нийлүүлж хангах ажлыг дан нөхөрлөл аж ахуй нэгжид хариуцуулсан за байгалийн экологийн тэнцвэртэй байдлыг хадгалах, ойг цэвэрлэх, эргэх хариуцлагыг эзэмжүүлэхэд оршиж байна. Утад бохирдлыг бууруулах арга замын нэг нь гэр хорооллын иргэдийн цахилгааны шүнийг хэрэглээг тэглэх явдал юм. Энэ шийдвэр гарснаас хойш 2 дахь өвөлтөгөө залгаж байна. Тэгвэл цахилгааны шүнийн тарифын хөнгөлөлт 11-р сарын 1-ээс буюу өнөөдрөөс эхэлж 3-р сарын 31-ний өдөр хүртэл хэрэгжнэ. Гэр хорооллын бүсэд орших 2 тарифт тоолвортой өрхүүд нь за орой 9 цагаас өөрийн 6 цагийн хооронд хэрэглэн цахилгааны төлбөрөө 50% хөнгөлүүлэх боломжтой. За хэрэглэгчийн тарифын хөнгөлөлт эдлэхээс өмнө ямар нэгэн цахилгааны үр төлбөргүй байх хэрэгтэйг анхааруулж байна. Улсын хэмжээнд гэр хорооллын 140 мянган гаруй айл өрх халаалтгүй илрэлт шүүн хэрэглэсэн цахилгааны төлбөрөө 100-аас 50% хүртэл хөнгөлүүлэх урьдчилсан тооцоод үн гарсан. За тэгвэл манай аймагт гэр хорооллын бүсийг цахилгаан эрчим хүчний үүсвэрийн чадвар чадамжаар нь бүсчлэн хуваасан бөгөөд за цахилгаан эрчим хүчний шүнийн тарифын хөнгөлөлтөнд хамрагдах 14 мянган айл өрх байгаагаас одоогоор Эрдэнэт улс Дулаан түгээх сүлжээ орон нутгийн өмчит компанид 2 тариф тоолор тавиулж бүртгүүлсэн. За 3 мянган Эрдэнэт булганы цахилгаан түгээх сүлжээ төрийн өмчит компанид 4000 гаруй айл өрх шүнийн хэрэглээний тарифа 50% хөнгөлүүлж эхлэдэг байгаа юм аа. Оройн 21 цагаас өглөөний 6 цаг хүртэл бол хөнгөлтөө тарифыг мөрдөж байгаа. За хөнгөлтөө тариф маань бол одоо бараг өртгөөсөө бараг 2 дахин доогор бол үнэтэй. Ийм учраас хэрэглэгчд маань тариф тоолор тавиулаад за тэн дээр хэрэглээгээ зөвсүүлээд бол хөнгөлөх юм боломжтой тариф мөрдөж. За аж ахуй нэгж байгалийн хувьд аваад үзсэн бол бас 3 тарифт буюу одоо цагийн алгарт 3 тариф тооллоготой хэрэглэгчд маань бас 3 тарифын одоо тарифын төрлийг бол мөрдчихэд. Тэг яг хуу цахилгаан эрчим хүчний хэмнэлтийг хэрэглэгчд гаргаснаар бол мэдээж одоо цахилгаан эрчим хүчний үйлдвэрлэлийн хэмжээ бол урч таарна. За тэр чинээрээ цаашаа өрсний хэрэглээч гэдэг одоо олон төрлийн бүтээгдэхүүнээ бас үйлдвэрлэл бол басна гэсэн үг л дээ. За энэ айл бол өнөөдрөөс мөрдөж байгаа. Гэр хороолт 2 тарифтай тоолортой айлуудыг бид нар өнөөдөр урч нь эхнийх нь заалтыг авчихсан. Тэгээ одоо энэ тарифаар гарч ирж байгаа шүнийхэн тарифыг бид нар 50% хөнгөлж өгнө. За шүнийн тариф бол одоо өнөөдрийн байдлаар бол манайд нэг 84 төгрөг 81 мөнгө байгаа. Энийний талаар тооцно гэсэн үг байхгүй. Тэгэхээр энэ юу юм гэхээр зэрэг товчхондоо ойлгуулахад бол шүн
хэрэглэхгүй байгаа цахилгаан эрчим хүчийг бол одоо хямд үнээр борлуулах. За мөн одоо шүн гал галлаад нүүр шатаагаад байгаа энэ айлуудын нүүрсний хэрэглээг багасгах. Ингэснээр одоо цахилгаан халаалтыг нэмэгдүүлэх ийм зорилгоор бид нар одоо зохицуулах зөвлөс ийм арга хэмжээ авч явж байгаа. За энэ бол одоо ингээд өнөөдрөөс эхлээд хэрэгжээд явна. Хөнгөлөлтөнд хамрагдах айл өрхөн хүүдний улирлын орой шөнийн цагт зөвхөн ахын хэрэглээнд болон зоршин сууж байгаа гэр сууцаа халаах зориултаар цахилгаан хэрэглэнэ. За мөн стандартын шаардлага хангасан баталгаажсан тарифт электрон тоолоор цахилгаан хэрэгсэлтэй байх бөгөөд цахилгааны болон галын аюулгүй ажиллагааг хангасан байх, хөнгөлөлт эдлэхээс өмнө хэрэглэсэн цахилгаан эрчим хүчний хоригдлогдсон өр төлбөргүй байх юм а. Ахын хэрэгцээнд орой шөнийн цагт хэрэглэх цахилгааны сарын дээд хязгаар 220 вольтын хэрэглэгч 700 кВт цахилгаан, за 380 вольтын хэрэглэгч 1500 кВт цахилгаан байх юм а. Хөнгөлөлтөнд хамрагдах айл өрхүүд цахилгааны аюулгүй байдлыг сайтар хангасан байх шаардлагатай бөгөөд за гэр орон суусны цахилгааны дотоод монтажийг заавал мэрэгжлийн хүнээр хийлгэх эсвэл хинулах нь болзошгүй эрсдлээс хамгаалах болно гэдгийг хэлж байна. Айл өрхийн цахилгааны хэрэглээ нь 25 амперийн автоматын даах чадлаар хязгаарлагддаг бөгөөд за цахилгааны оруулгын зис утас 2.4 мм квадрат, за хөнгөн цагаан утас 2.6 мм-с дээш голчтой байвал тохиромжтойг за мэрэгжлийн байгууллагаас анхааруулж байна. Сум хөгжүүлэх сангийн 2 дахь ээжийн зээлэнд хамрагдах хүсэлтээ иргэдийн материалыг 11-р сарын 1-ний өдрөөс 11-р сарын 14-ний өдөр хүртэл Баян Өндөр сумын засаг даргын тамгын газрын байранд хүлээн авна. За энэ удаад 30 иргэнд нийтдээ 200 орчим сая төгрөгийн зээл олгох юм. За энэхүү зээл нь Баян Өндөр сумын жижиг дунд үйлдвэрлэл эрхэлдэг иргэн аж ахуй нэгж нөхөрлөл хоршоог ажлын байр нэмэгдүүлэх үйлдвэрлэлээ өргөтгөх зорилгын доор санхүүжүүлдэг юм а. За иргэнд 10 сая нөхөрлөл хоршоонд 15 сая төгрөг хүртэл зээлийг жилийн 3% хүүтэйгээр 3 жилийн хугацаатаа олгодог хамгийн таатай нөхцөлтэй зээл юм а. Өнгөрсөн хугацаанд зээл хүссэн иргэдийг материалыг судалж үзэхэд за Монгол банкны зээлийн мэдээллийн санд хугацаа хэтэрсэн зээл юм уу түүхтэй. За жижиг дунд үйлдвэрлэгч гэсэн үнэлхий аваагүй зэрэг шалтгаанаар зээл олгохоос татгалзаж байсан тохиолдлууд гарч байсан. За харин 2 дугаар ээлжийн сум хөгжүүлэх сангийн зээлийн материалыг энэ сарын 1-ний өдрөөс эхлэн за 11-р сарын 14-ний өдрийг дуустал Баян Өндөр сумын засаг даргын тамгын газрын байранд хүлээн авна. За 2017 оны 1-р ээлжээр олгосон зээлийн хувьд за иргэн төлөлт хэвэн явагдаж байна. За энд одоо нийт 30 иргэний материал хүлээж авах төлөвлөгөөтэй байна. За сум хөгжүүлэх сангийн энэ төслийн материалд ямар хүмүүс хамрагдах боломжтой гэхээр за үйл ажиллагаагаа явуулж байгаа ажлын дадлага туршлагатай жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчийн гэрчилгээ авсан за бусад банк санхүүгийн байгууллагуудад одоо давхар бизнесийн зээлгүй бусад банк санхүүгийн байгууллагуудад мөн одоо хугацаа хэтэрсэн зээлийн төвх болон одоо зээлийн муу төвхгүй байх за мөн одоо зээлийг төлөх одоо зээлийн гэрээний хугацаанд одоо эрсдлийг хариуцсан батлан дагштай байх гэсэн шалгуур тавьж байгаа хүчилттэй байгаа. За иргэнд дээтл нь 10 хүртэл сая төгрөг, аж ахуй нэгж компанид бол одоо 15 сая төгрөг олгогдохоор журамтай байгаа. 2011-ээс 2016 оны хооронд 2 тэрбум гаруй төгрөгийг за сум хөгжүүлэх чиглэлээр иргэдэд олгосон байдаг. За энэхүү зээлэнд хамрагдах хүсэлтээ иргэдэд тавигдах шаардлага нь Баян Өндөр сумын нутаг дэвсгэрт тогтмол үйл ажиллагаа явуулдаг, тогтвортой олон жил ажилласан, за ажлын дадлага туршлагатай байх юм а. За мөн жижиг дунд үйлдвэрлэгч өрхийн үйлдвэрлэлээр татврын хилдэс бүртгэлтэй байх, зээлдэгч хамтран эзэмшигч батлан даагчтай байх, зээлийн хэмжээнд тохирсон барьцаа хөрөнгө, үл хөдлөх хөрөнгөтэй байх шаардлагыг хангасан байх шаардлагатай. За Баян Өндөр сумаас өрхийн үйлдвэрлэл чиглэлийн судалгаа хийхэд нийт 492 өрхийн үйлдвэрлэл эрхлэгчдийн за 359 өөр ингэртэй за 114 түрээсийн байранд үйл ажиллагаа явуулж байна. За үүнээс 14.8% нь буюу 73 иргэн жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгч бүртгэлтэй, 85.2% нь жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчийн бүртгэл хийгдээгүй үйл ажиллагаа явуулсаар байна. Дараагийн мэдээлэл хүргэе. Мэргэжлийн урлагийн байгууллага үүсч үзсний 40 жил энэ онд тохиож байна. За энэхүү ойгоо хөтөн нилээдгүй олон ажлыг өргөн цар хүрээтэйгээр 11-р сарын 10, 11-ний өдрүүдэд зохион байгуулах гэж байна. За энэ талаарх мэдээллийг хүлээн авна уу. Орхон аймгийн ард иргэд олон нийтэд урлаг соёлын тоглолт, драмын урлагийг мэдрүүлэх соёлын хэрэгцээг нь хангахар нилээдгүй олон урлагийн байгууллага ажилдга. Тодорхойлбол Ургаачин соёлын ордон, Хүүхэд залуучуудын театр, 4 соёлын төв, 2 кино театр зэрэг 9 байгууллагад 250 орчим хүн ажиллаж
тохиож байна. 2017 онд мэрэгжлийн урлагийн байгууллага үүсч үүсний 40 жилийн ой тохиож байна. Гүрээнд дээрх байгууллагууд иргэд олон нийт рүү чиглэсэн нийлээдгүй олон арга хэмжээ зохиох гэж байна. Бид бол 10-ны өдөр бол бид дандаа уран бүтээлийн дандаа хандж байгаа төвтөн. За энд бол бас манай амигийн засаг даргаар сахтаж үлсэн Эрдэнэ татын одоо зураач орчуудын салбарын зураач нарыг энэ жилд 2 удаа санхүүжүүлж одоо нөгөө байгалийн натурт уран зургийн натурт гаргасан байгаа. За одоо ингээд өндөө маргааш шиг манай уран зураачд маань өвлийн буюу хаврын өвлийн зураг одоо натураасаа буугаад тэгээд энэ үеэр бас Эрдэнэ арт галерейд үзэсгэлэнгээ гаргана. Мөн энэ үзэсгэлэнтэй уялдуулаад 40 жилийн ойн томын бас баярлалаас болно. Энэ агнжаа маань 2 удаа Эрдэнэ дуужигч чуулган концерт дараагийн цатын үйлчлэгчийн театрын жүжигний одоо дунд хоорондын бас намын баяр үйлчлэгийн арга хэмжээнд ингээд цогцоороо явуулчихна. 11-р сарын 10-аас 11-ний өдрүүдэд зохион байгуулна. 10-ний өдөр уран бүтээлээ түлхүү үзэгч олон нийтийн хүртэл болгох юм. Тодорхойлбол 10-ний 19 цагт Хүүхэд залуучуудын театрын уран бүтээлчдийн хүний хөрөг яс суртахууны драмын жүжиг тавигдах гэж байна. Соёл урлагийн их сургуулийн багш Батхуйгийн зохиолог жүжигийг Хүүхэд залуучуудын театрын ерөнхий найруулагч Баяр Магнэ үзэгчдийн хүртэл болгон найруулна. Энэ шинэ жүжигийг 11-р сарын 10-ны 19 цагаас Уур хачин соёлын ортны их тайзнаа нийтийн хүртэл бид нар болгож энэ шинэ жүжигийн нээлт 40 жилийн ойд зориулж барьж байгаа манай театрын бэлэг болно. Тэгээд энэ жүжигийг бол манай театрын найруулагч Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Баяр Магна найруулга тайзны хүртэл болж байгаа. За Баяр Магна найруулагчийн хувьд бол бас их онцлогтой хүн. 1987 онд Лаас өрөн багштай улсын багшийн дээд сургуулийн кино драмын ангид төгссөн 8 оюутнаас илгээлтээр ирсэн энэ уран бүтээлчдээс өнөөдөр өөрөө сахиж үлдсэн одоо ганц уран бүтээлч. Тэгээд зөвхөн Орхон аймаг Эрдэнэ дотор бас хязгаарлагдахгүй Монголын олон үзэгчдийн бас танилцуулсан ийм уран бүтээлч, олон кино дэлгэцийн бүтээлд бас оролцсон тоглосон. Мэргэжлийн урлагийн байгууллагын 40 жилийн 18 жил нь Уур хажуу соёлын ордонтой сошгүй холбоотой. Энэ хугацаанд уран бүтээлчдийн чадвар хэрүүлсэн, урлагийн байгууллагын хөгжил ямар төвшөнд явж байгааг харуулах зорилгоор ойгоо өгтөн Эрдэнэ дуу бүжгийн чуулгын уран бүтээлчд хайрлахгүй байхын аргагүй их орон бүрэн хэмжээний тоглолтоо олон нийтэд хүртэл болгоно. Өнөөдрийн 40 жилийн концерт 40 жилийн ойд зориулж бид нар хайрлан жаргах их орон гэсэн манай шилдэг уран бүтээлийн концерт тоглох гэж байна. Энэ концертаараа бид Эрдэнэтэд 40 жил одоо мэрэгжлийн урлаг концертын дуу бүжиг хөгжмийн урлаг хэрхэн хөгжсөн энэ одоо хэмжүүрийг бид нар ард түмэндээ хүргэнэ. Тэгээд энэ тоглолт маань амжилттай болох гэж найдаж байна. Эрдэнчүүдээ хүрэлцэн ирж үзээрэй гэж хүсэж байна. Бид нар айн баярынхаа дараагаар албан ёсоор иргэддээ бас зар сурталчилгаа түгээж энэ концертыг би тоглоё гэж бодож байгаа. Айн хүрээн тэгдэж байгаа 3 том ажлын 2 нь олон нийт рүү чиглэл ажиллагаа. Тоглолтууд Уур хачин соёлын ордонд болно. Тус ордны их танхимд 450 хүний судалтай бөгөөд 150 орчим хөрилгээр оролцоно. Үлцэн хэсэг тасалбар худалдаална. Тасалбарын үнэ 15,000 төгрөг байна. Зам айн хүрээнд 11-ний өдөр улаан кевсний ёслол болно. Ёслолд Ахмад, Дунд, Залуу 3 үеийн 400 орчим уран бүтээлчд оролцоно. Энэ үеэр баярын хурал, гала тоглолт болох бөгөөд Эрдэнэтийн нэрийг өндөр түргэж яваа. Мэргэжилтэд амжилт гаргасан уран бүтээлчдэд алтан цомолохоор төлөвлөж Дараагийн мэдээлэл хүргэе. Газрын харилцаа барилгын байгуулалтын гадраас 2017 онд гэр бүлийн хэрэгтэйний зорилтоор иргэдэд олгосон газрын талаарх мэдээлэл хүргэлээ. За мөн газар өмчлөлтөх тухай хуулийн хэрэгжих хугацаа дуусч байгаатай холбоотойгоор эх оны 5-р сарын 1-ээс өмнө газар өмчлөх хэрэгтэйг сануллаа. За хэрв амжаагүй тохиолдолд за тодорхой хэмжээний хураамжтайгаар газар өмчлүүлнэ гэдгийг хэлж байна. 2017 онд Баян өндөр сумын хэмжээнд 302 иргэнд 2275 га газар өмчлүүлсэн. Үүнээс Яргод багт 202, Эрдэнэгт 22, Говьлагт 24 иргэнд газар олгосон байна. Цангиснэр Баян өндөр суманд дахин газар олгох нөөц үлдсэнгүй. Манай аймгийн хувьд газар хүссэн иргэдийн өргөдөл нөөцөөс нилээдгүй давсан ч жилдээ 200-аас 300 орчмын шийдэгдэг. Жаргалан суманд газар олгох боломжтой ч иргэд тэр бүр энд газар авах хүсэлгүй байдгийг хэллээ. Тиймээс зэрэгэлдээ сумдад суурьшлийн бүс үүсгэх боломжтой эсэг талаар судлан төлөвлөгөө гаргасан байна. Тодорхойлбол Булган аймгийн Орхон Хангаал Сэлэнг сумдад судалгаа хийж Сэлэнг сумд суурьшлийн бас үүсгэх төлөвлөгөөг хургуулсан байна. За хэрэг тус сумын иргэдийн нийтийн хурлаар хэсэгжсэн төлөвлөгөөг баталвал Орхон аймгийн иргэд Сэлэнг сумд газар авах боломжтой юм. Аймгийн засаг дарга, Баяндуур сумын засаг дарга, манай байгууллагын зүгээс Булган аймгийн хамтран ажиллах гэрээнд
хүрсэлтэй сумдын нутагт дундын сүржлийн бүс, шин сүржлийн бүс байгуулах саналыг тусгаад, за энэ хүрээнд Булган аймгийн Орхон, Хангал, Сэлэнг сумдын нутагт цуслангийн бүс үүсэх боломжтой газруудын байшил хэмжээний зургийг боловсруулж Булган аймгийн газрын харьцаа барилгын хотоолын газарт хөрвүүлээд байна. За энэ хөрвүүлсэн саналын хүрээнд Булган аймгийн Сэлэнг сумын нутаг дэвсгэрийн хөгжлийн төлөвлөгөө гэдэг төлөвлөлтийн баримт бичигт Баян цагааны овооны орчимд суурьшлийн бүс байх нь боломжтой гэдэг үрдсэн байдлаар саналаа тусгуулад орон нутгийн удирдлагуудтай бол бас холбоотой санал солилцсон байдалтай байж байгаа. 2003 оноос хэрэгжиж эхэлсэн газар өмчлүүлэх тухай хуулийг хэрэгжих хугацаа ирэх оны 5 дугаар сарын 1-нд дуусна. Орхон аймгийн хэмжээнд өнгөрсөн хугацаанд 20,000 орчим иргэн эзэмшиж буй газар өмчлөх хүсэлт гаргасан. За үүний 90.9% буюу 16 орчим мянган иргэнд 1460.6 га газрыг өмчлүүлжээ. За үлдсэн хувь нь уур өндөр хүчлийн бүс болон эзэмшигч нь маргаантай байгаа газар учраас шийдэгдэв байна. 2008 оноос эхлэн газар өмчлөх тухай хуулинд өөрчлөлт орж өрх тус бүрт 1 удаа газар олгож байсан бол иргэн газар өмчлүүлэхээр болсон. Үүнтэй холбоотойгоор 1120 өрхийн 3206 иргэний өргөдлийн дагуу хамтран эзэмших хэрэгийг салгасан байна. Мөн хуулийн өөрчлөлтийн дагуу насанд хүрээгүй иргэн болон итгэмжлэлээр газар өмчлөх хэрэг нэгдсэн. Түүнчлэн Орхон аймгийн иргэд Монгол улсын аль ч аймаг орон нутагт газар өмчлөх хэрэгтэй болсон юм. Хуулийн заасан эрхээ эдлээд 3114 иргэн өөр бусад аймагт газар өмчлөж авах хүсэлтэй гаргахаар аймгийн газрын харьцаа барилгын хотуулын газраас Орхон аймагт газар өмчлөж авах тухай авалгаагаар үйлчлүүлсэн байна. Тэгэхээр энэ 3114 хүн эрхээ идэлх тэр хуулийн боломж бол ашигласан гэж бид хүн тооцож байгаа. За 2018 оны 5 сарын 1-нд хуулийн хугацаа дуусах ийм шахуу цаг үеийн байдал байгаа учраас иргэд маань эзэмшиж буй газар өмчлөж авахтай холбоотой зөвлөгөө, заавар, тусламж авахыг хүсвэл манай байгууллага дээр ажлын цагаар ирээд асуухад бол манай байгууллагын бүх мэдрэгчлүүдийн талаар зөвлөгөө цааварыг өгч байгаа. За шаардлагатай гэвэл зарим тохиолдолд хяналтын хэмжилт зураглыг бид бүхэн бас хийж тодруулах авалгааг гаргаж өгч байгаа. Хуулийг хэрэгжих хугацаа 5 дугаар сарын 1-нд дуусах тул иргэд энэ өдрөөс өмнө гэр бүлийн хэрэгцээнд эзэмсэж байгаа газраа өмчлөж авах хэрэгтэй. Хэрэг амжаагүй тохиолдолд тодорхой хэмжээний хурамч төлж газар өмчлөх юм тодорхойлбол засгийн газрын тогтоолын дагуу бүс нутгаас хамааран га газрын өртгөн өөрөөр байдаг. Манай аймгийн Хангаан бүс Уулархаа бүст хамаардаг тул 1 га газар 200 сая төгрөг 1 метр квадрат нь 20,000 төгрөгийн өртөгтэй. Ирэх оны 5 дугаар сарын 1-ээс эхлэн гэр бүлийн хэрэгцээний зориултын газрыг эзэмшүүлэхэд аймгийн нутаг дэвсгэрийн бүсчлэлээ хамааран 1 метр квадрат талбайг 8-20,000 төгрөгөөр бодож хурамч төлнө. Тиймээс хугацаа дуусгаас өмнө газраа өмчлөхийг газрын харилцаа барилгын хот байгуултын газраас анхаарууллаа. Оргилцаг мэдээллийн хөтөлбөр тодруулгаар үргэлжилж байна. За оргилцаг мэдээллийн хөтөлбөр тодруулга ярилцлага хөрөх гэж байна. За тэгэхээр энэ удаагийн тодруулгын зочноор за сэтгэлийн анир сэтгэл зүйн зөвлөгөө өсвөр насныханд өгөх төслийн ахлах за Батбай аймгийн оролцож байгаа маа. Тэгэхээр Орхон аймагт яг сэтгэл зүйн зөвлөгөө өгөх сэтгэлийн анир төсөл маань хэрэгжээд одоо ямар үед үрд үнтэй ажиллаж байна. За Орхон аймгийн засаг даргын томгийн газрын дарга Сойчхүүгийн санаачлагаар Орхон аймагт ажиллаж амьдардаг сэтгэл зүйчнийн багийн сайн дурын багийг бүрдүүлээд ерөнхий боловсролын сургуулиудын хүүхдүүдэд хүргэх сэтгэл зүйн тусалцаа, эрүүл мэндийн боловсрол олох сургалтын бага үйл ажиллагаа явуулаад одоо 2 сар гарсан болчлоо. За энэ хугацаанд нийт 4 сургууль дээр одоо оролцсон үйл ажиллагаа явууллаа. 1400 орчим хүүхдэд сэтгэл зүйн анхан шатны сургалт үйлчлэхний талаарх мэдээлэл хүргэх, сэтгэл зүйн анхан шатны боловсрол олох сургалт явуулах, за мөн үе тэнгийн сургагч бэлтгэл сургалтыг зохион байгуулад байна. За мөн 190 орчим хүүхдэд одоо сэтгэл зүйн ганцаарчсан зөвлөгөө өгөөд байна да. Ганцаарчсан сэтгэл зүйн зөвлөгөө авч байгаа өсвөр насны хүүхдүүд дөрөв нь яг тулгымцсан асуудал нэг хэвчлэн юу байх юм бэ? За ганцаарчсан зөвлөгөө авч байгаа хүүхдүүдийн маань тулгымцсан асуудал нь хамгийн түрүүнд нь гэр бүлийн тулгымцсан асуудлууд их орж иж байна. Архины хэрэглээтэй, гэр бүл дэх хүчрэх хэвэл, гэр бүлийн харилцааны зөрчлүүд. За нэлээд тулгымцсан асуудал болж орж идэх юм байна. За хоёрдугаарх нь болохоор энэ далд сэтгэл ухралтай, далд айцсан эмгэгтэй, төгшөөртэй хүүхдүүдийн асуудал орж идэх юм байна. За мөн энэ хит хөдөлгөөнт хэмгэг буюу тик хэмгэгтэй хүүхдүүд бас мэсэр орж иж байна. За мөн хүүхдүүдийн манас асуу сонирхч байгаа зүйл нь бол ахлах ангийнхны тэр чинь 11 12 дахь ангийнхны асуу сонирхч байгаа зүйл бол энэ мэрэгжил сонголт. Түүнтэй холбоотой хов хүний шинж чанар тий. Зан ашиг талтай холбоотой асуудлыг бас их сонирхдаг юм байна. Та сая бас хэлж ирэл та хурц үйлчилсэн нийт 190
одоо ганцаарчлсан зөвлөгөө авсан хүүхдүүд ер нь бол гэр бүлийн асуудал, гэр бүл доторх одоо хүчирхийлэл, за эсвэл одоо өөр бусад сэтгэл готрол гэж ярьж байна. Тэгэхээр гэр бүлийн одоо хүчирхийлэл яг энэ 190 хүүхдээс одоо хідэн өртсөн байна. За тэгээ сэтгэл готрол яг юун дээр юунаас үүдэлтэй юм? За яг 190 хүүхдээсээ бидний одоогоор тэгцэн ихцэн гэсэн таа хэлэх боломжгүй байна л да. Зөвхөн бидний одоо багийн хурал дээр төчнөө хүүхдэнд гэр бүлийн асуудалтай зөвлөгөө асууж байна. Төчнөө хүүхд нь одоо айц талбар тийм ярьж байна гэсэн юм зүйлсийг бид хоорондоо хилцсэнээс би саяны тав гаргаж ирж байгаа юм. Аа бид нар төслийн хугацаа дуусахад Орхон аймгийн хэмжээнд нийт 4 чиглэлийн судалгаа гаргаж ирэх юм. Судалгааны ажлыг одоо судалгаа цуглуулах ажлаа хийж байна. За энд нь 70 сэтгэл готрол илрүүлэх судалгааны асуудлууд, хүүхдийн бэрхшээлийг давах хандлагын судалгааны асуултууд, за стрессийн түвшин тогтоох судалгааны асуудлууд, за хувь хүний хөгжлийн судалгааны асуудлууд гэсэн нэг чиглэлээр бид нэр судалгаагаа анги бүрээс тий аваад тэрийг одоо авсан болгоно боловсруулаа байж гэн. За манай энэ судалгааны ажлыг болоход зэрэг мэрэгчлийн сэтгэл зүйчнэрийн одоо судалгаа хийжсэн туршлагатай хүмүүс одоо үнэлгээ хийж дүгэл гаргах юм байна. А зүгээр одоо бидний тохиолдоод байгаа зүйл нь тэр гэр бүлийн асуудал болон тулгунтсан асуудал нэг юмны нөгөө тал нь багхгүй юу? Одоо юу гэж хэлмээр юм бэ? Гэр бүлтэй архины хэрэглээтэй асуудлууд юм уу? Үгүй болвол гачуудсан гэр бүл шилдэг шүү дээ. Салж нийлээд эргэж нийлсэн хойд урд аав ээжтэй хүүхдүүдийн асуудлууд, за харилцааны зөрчил тэй холбоотой асуудлууд нь эргээд хүүхдүүдийн маань одоо далд төгшөөтэй айцтай гуталтай болгоод байгаа юм байна гэсэн юм дүгэлтийг бид нэг хийгээд байгаа юм. За тэр нь бол нэг тийм өвчнээ шин чанар нь харьцсан гоо гайгүй зүгээр нэг тийм хариу урвал маягийн зүйлтер их юу яж байна. За тэгэхээр өсвөр насны бас үе тэнгийн сургагч бэлтж байгаа гэдгийг хэлсэн. Тэгэхээр яг энэ хүртэлх хугацаанд хичнээн хүүхдийг бэлтгэв? Ер нь яг ямар хэлсээр бэлтгэв? За ерөөсөө өсвөр насны хүүхдүүд бие биендээ хэрхэн зөвлөгөө өгөх вэ гэсэн хандлага тогтоох зориулсан сургалт л да. Энэ сургалтыг бид нар яаж хийдэг гэхээр тэр анги тутамд нэг юм сэтгэл зүйн хэрэгцээ тусламж үйлчлэгийн талаарх мэдээлэл гэхлээд өгж байгаа юм. За өгсөн тэр мэдээллийнхаа дараагаар хин хүүхдүүдээ санал авч байгаа юм. Хин энэ одоо нэг нэгэндээ зөвлөгөө өгдөг арга зүйн суралцах вэ тий? Хин одоо энэ зүйлийг илүү сурмаар байна гэсэн санал өгч байгаа. За тэгэхээр зөв хүүхдүүд маань өөрсдөө нэрээ өгч байгаа. За би суяа гэд. Доор хаяж ангиас нэг 5-аас нэг 10 хүүхэд бол ирж байгаа юм. За тэр ирж байгаа хүүхдүүдтэй юу заадаг вэ гэхээр тулгунтсан асуудлаа хүүхдгийг яа таних уу? А яаж тэр хүүхдүүдэд одоо туслах уу? За ер нь туслахтаа бол ерөнхийдөө мэрэгшийн хүнд яаж хандлах вэ гэсэн тал дээр дүнс ш. Хүүхдөөрөө зөвлөх юм уу те? Хүүхдөөрөө заа заавлах асуудал байхгүй. Зүгээр мэрэгшийн хүнд нь хөрөж өгөхт нь туслах гэсэн юм чиглэлээ сургалаа. Яг энэ сэтгэлийн ханд төслийг хэрэгжүүлэхэд яг хичнээн мэрэгжлийн сэтгэл зүйчдийн баг ажиллаж байна. За яг бид нар бол яг үндсэн багт бол бидний дөрүлөө байна. За тавлаа байна. Нэг сэтгэл мэдрэл сэтгсэн наркологи юмч. За хоёр сэтгэл зүйч, хоёр гэр бүл судлаач одоохондоо байна. За тэгээд дээр нь сайн дураар бол нэг дөрвөн сэтгцэн сэтгэл зүйч болон нэг нийгмийн ажилтан одоо ингээд сайн дураар хамтраад ажиллаж байна. За цаашдаа танай төслийн одоо хэрэгжүүлэгч ажлын хэсэг одоо яг ямар чиглэлээр ажиллах хандлагатай байна? Бид энэ жилийнхаа төслөөс хүлээгдэж байгаа үр дүн нь олвол нэгдүгээр судалгаа авъя. Хоёрдугаар нь мессеж тараа гэсэн зорилго тавьж байгаа. Өөрөөр хэлэх юм бол ерөнхийдөө сэтгцийн тулгунтсан асуудал, сэтгэл зүйн тулгунтсан асуудал, стрессийн үед гарч идэг юм аа гэдэг асуудлыг одоо хүүхдүүдийн толгонд оруулж өгөх. За хоёрдугаар нь хүн болгон стресс өртөдгийн түүнийг даван тулах хэрэгтэй юм байна шүү дээ гэдэг мэдээлэл өгөх. За 3 дугаарт нь бол хамгийн чухал ажлаа хүлээж байгаа ажил маань тэр судалгаа байгаа юм. Орхон аймгийн хүүхдүүдийн тулгунтж байгаа асуудлын шалтгаан илрэл нь юу байв нэ гэсэн нэг юм юмыг л гаргаж ирнэ. Тэр гаргаж ирсэн судалгаан дээрээсээ бид нэ дараа дараагийн шатаа одоо сонгож дараа дараагийн төслөө боловсруулах гэсэн юм төлөвлөгөөтэй явж байгаа. Хөтөлбөрт маань 8, 9, 10, 11, 12 гэсэн анги хамрагдж байгаа байхгүй. Тэгэхээр юм бол бид нэг жилийн 12 дугаар анги төгссөн байсан ч мэдээл авсан 9-р ангийнхын мэдээл авсан 11-р ангийнхын бидний хүлээж авах байхгүй. Тийм учраас дараа дараагийн тэр амьдрал руу алхах гэж байгаа гიშгч байгаа хүүхдүүдэд өгөх мэдээлэл маань арай өргөн хүрээний болцсон байх болов уу гэж. За энэ дээр нэг зүйлийг орхитуулсан байна. Засаг даргын хамгийн гадраас бидэнд одоо зориулж үйлчлэгээ явуулах өрөө гаргаж өгсөн байгаа. За хуучнаар одоо энэ Орхон аймгийн эрүүл мэндийн газрын өөрөө нийгмийн эрүүл мэндийн байрны дотор за тэр байраа бид нэ одоо зохицуулаад сэтгэл зүйч ганцаарчсан зөвлөгөөний өөрөө бүлгийн сэтгэл зүйчлийн өөрөө сургалтын өөрөө маягаар зохицуулаад
За ингээд одоо энэ гур их дараагийн 7 хоногийн 3 дахь төр бид нар нээлт хийх гэж байна. За ингэснээрээ бид яах вөхөж тогтмол одоо сэтгэл зүйн зөвлөгөө авдаг үүшээг бий болгох юм а гэсэн юм. Үтэ чиглэлтэй л явж байна да тий. Зориг цаг мэдээллийн хөтөлбөр тодруулах ярилцлага хүргэлээ. За энэ удаагийн зочноор сэтгэлийн анир төслийн ахлагч Батан амч орцлоо. За танд цаашдын ажил үйлснэн өндөр амжилт хүсье. За баярлалаа. Чухлаг шударгаар шуур гаруйтай оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ өндөрлөж байна. Мэдээллийн төгсгөлд цагаагаар мэдээллийг хүлээн авна.